Өнгөрсөн 25 жилийн хугацаанд нийслэлийн хүн ам 3 дахин нэмэгдэж энэ хэрээр гэр хороол хүрээгээд хэлсэн. Байгаль орчин ногоо хөгжил аялал жуулчлалын яамнаас 5 жилийн өмнө хийсэн судалгаагаар нийслэлийн хэмжээнд 170 мянган өрх задгаа жорлон ашиглаж байгааг тогтоосон байдаг. Задгаа жорлонгоос шивтрийн хийх хөхөр хүчлийн давхар эсэл зэрэг хорт байдас агаарт дэгддэг бол усархаг бороо орсны дараа халдвар төвчийн үүсгэгчнийн гэр хорооллын гудамжаар дамжин урсдаг. Мөн тогтоол усыг үүсгэдэг. Тэгвэл олон төрлийн халдвар төвчийн үүсгэгч нянтай бохир усыг бага насны хүүхдүүд туучин тоглож эрүүл мэндийн эрсдэлд оруулж байна. Жил бүр усрахаг бороо орсны дараагаар гэр хорооллын жорлонгийн бохир хайлж гудамжинд гарах Улаанбаатарын хөрс бохирдох Улаанбаатар бохирдоо живж байна гэсэн мэдээллүүдийг хил мэдээллийн хэрэгс болон иргэдийн зүгээс хэлдэг. Тэгвэл яг энэ байдлаар бохирдоо айлж гарсан тогтоол усанд хүүхдүүд тоолох явдал буурахгүй байна. Ийм усан тоогсноор илгэний Е болон гепатит өвчин өөрөөр хэлбэл шар цусан суулга гэх мэтчлэн өвчнийг тусдаг. Мөн ийм тогтоол усанд хадгалагдаж байгаа 14-өөс 30 хоногийн хугацаанд ерөнхийдөө бол амьдрах чадвартай. Эдгээр нь бол хүүхдэд цагаан орхой ч юм уу өөр бусад төрлийн өвчин үүсгэх сөрөг талтай байдаг байна. Дөндөө. Ер нь байнга л харагддаг. Манай анчсан бол шалгуур тоглож байна. Усны гутламсан усны гутлгооч хүртэл тоглож лээд. Тэгэл ер нь бөөр мөрөнд нь л айгу муу байхаа та. Ер нь энэ ус ч юм бол их нь угаац, өвөл бол угаацаа асгацсан. Дээрээс нь зун ингээл бороо ороод угаацтайгаар баг хайлтж ял гэсэн үгтэй. Өвлийн улиралд угаацаар зундаа жорлонгийн усаар бүрхэгддэг гэр хорооллын гудамжинд хүүхдэд тоглоулахгүй байхыг эрүүл мэндийн байгууллагаас зөвлөдөг. Энэ жил улсын хэмжээнд халдвар түвшний гаралт их байгааг сануулдаг юм. Тухайлбал халдварт Е гепатитийн өвчлөл нэмэгдэх хандлага ажиглагдж байна. Энэ өвчтөн нь ахуйн ариун цэвэр болон бохир усаар дамждаг юм. А гепатит гэж бохир гараар үүсгдэг гепатит байна. Цусан суулга байна, балнаад байна. Ингээд янз бүрийн өвчнүүд бол хол боловсруулсан амар дамжинаас ч усаар дамжиж байгаа шууд харж байгаа. Тэгэхээр хүмүүс бол яах ёстой вэ гэвэл мэдээж хүүхдүүдэд бас аягүй сайн хэлэх нь штэ. Борооны тогтоол усан хүүхдүүдэд тоглож болохгүй гэх тээ. Энэ дээр л эцэг эхчүүл хүүхдүүдтэй өөрснөө маш сайн сургууль сурталчилгаа хүүхдүүдэд сайн ойлгуулах хэрэгтэй юм. Гэр хорооллын айл өрхүүдийн 40% нь жорлондоо ариутгал хийдэггүй гэдгийг мэргэжлийн байгууллага тогтоосон байдаг байна. Чанарыг болоо.